Тус таван толгойн захирлаасан ган хуйгийн нүрсний сонсголд оролцох хүсэлтийг шүүхээс дэмжиг учир түнгүүгээр сонсголыг үргэлжлүүлэхээр болсон гинэ. Мөн Өмнө Говь аймаг дахь хэмжээний газрыг гадаадын иргэдэд эмзэмшүүлэх зөвшөөрлийг олгосон нь үндсэн хуулийг ноцтой зөрчсөн асуудал учраас энэ асуудлыг яралтай шалгах улмаар газрын зөвшөөрлийг нь хүчингү болох шаардлагатай гэж хууль зүй дотоод эргийн сайд инх баяр онцолж байна. Улсын хурлаас зохион байгуулж байгаа нүүрсний сонсголт одоо гол нь Эрдэнэс тоотлогын компани захирал асан ган үеийн гэрчээр дуудсан асуудал дээр шүүх төр бичиг очоогүй учраас одоо энэ хүнийг оролцуулахгүй байна гэдэг ийм асуудал ярьж байна. Энд дээр та тайлбар хэлэхгүй юу? Тэгээ ган үеиг бол эрүүгийн хэрэгт ялагдагчаар татдаг шүүхэн шийдвэрийн дагуу цагдаа орхидож байгаа. За ган үеийг гэрчээр оролцуулахар улсын хурлын төр ороо тогтоол гаргасан. Тэгэхээр Монгол Улсын үндсэн хууль ёсоор шүүхийн шийдвэрийг хэн ч өөрчлөх хэрэггүй. Тэр дотор улсын их хурл шүнцлэх үйл ажиллагаанд төлөнгөөс оролцож болохгүй. Тэр цагдаа орсон шийдвэрийг нь хүчингү болох эрх улсын хурлд байхгүй. Засгийн газрын гишүүн хууль зүйн сайдд байхгүй. Төр хороонд аргад байхгүй. Хэрвээ ингэх юм бол Монгол Улсын үндсэн хууль зөрчигдөх ийм нөхцөл байдал одоо би ч өөрөө хэрэг үрдэн байцах ажиллагаанд оролцолцож шүүхийн шийдвэрийг өөрчилсөн нөлөөсөн байтугай өөрчлөсөн асуудал руу орно гэдэг ийм л хууль зүйн үр дагавар яригдсан. Өөрөлдөө шүүхэс ийм юм байгаа юм. Шүүхэс одоо ингээд энэ хүнийг гэрчээр оролцуулахыг зүрхгүй гэж шүүхэс тийм шийдвэр гаргасан гэсэн үг үү? За яг хаа нэг ийм л юм яваад байгаа. Гаа ууиг одоо энэ улсын хурлын хэн шалгах чуул хэн шалгах шинжээчнэр бол дандаа нотлох баримтаар дүгэлтэд танилцуулж байгаа. Сураг ажигар биш. Тэгэхээр энэ Эрдэнэс таван толготой одоо асуудал хоёр дахь сонсгол дээр 5 өдөр яригдана. Бүгд нотлох баримтаар яригдана. Тэгэхээр одоо гаа уу байсан байгаагүй одоо энэ сонсгол болохгүй нэ. Одоо тэр гэсэн юм бол одоо тийм байхгүй. Ер нь бүгд нотлох баримтаар нотлогдож л яригдана шүү дээ. Магадгүй бас энэ ган үеийг энэ сонсголд оролцуулахгүй байх сонирхол зарим улс төрчдөд байна. Магадгүй өөрсдийг нь илчлэх үгүйсэн юм болгоомжлол байна гэдгийг зарим олон нийт саяас ар гэрийнхэн ч бас хэлж ийн л дээ. Энэ дэр та ямар тайлбар өгөх вэ? Ян зан зин л байр суурь гэж болно. Гаа үеигээс айж байгаа улс төрчд байгааг би үгүйсэхгүй. Тий. Гаа үеийг бас судлаач ярьж байна. Өөрөө ялагдагчаар татагдсан байгаа хүн шүү дээ. Тий. Тэ мэ? Би сая хэлж шít нотлох баримтаар асуудал ирнэ. Нотлох баримтаар. Тэгэхээр би одоо нүүрсний хэрэгт холбоогүй шанаг нүүрс аваагүй гэж шүүх хурал дээр л яриад хэсэм билээ шít. Тэ. Тэгэхээр одоо бүгд нотлох баримтаар л илүүлнэ. Тэгэхээр нүүрсний сонсголын эхний өдрүүдрүүдэг ажиглаж яхад ер нь Өмнө Говь аймагт одоо гадаадын компаниудад их хэмжээний газрыг одоо зөвшөөрлөөр өгсөн байна гэдэг асуудал ярих чинь энэ дэр тодорхой хариуцлага ярих уу? Юу н газрын тухай хуулийн дээр ч гэсэн зөрчил үүсэж гинэ гэж харж байна. Байна газрын тухай хууль биш Монгол Улсын үндсэн хууль зөрчиж байгаа. Монгол Улсын үндсэн хууль зааснаар гадаадын иргэн хуулийн этгээдэд газрыг ашиглуулдаг. Газрын хууль заасан хугацаа нь 5 жил. За гэтэл Монгол Улсын иргэдэд болохоор газрын хуулиар газрыг 15-аас 60 жил нэг удаа 40 жилээр сунгаад нийтдээ 100 жил хүртэл хугацаагаар эзэмшүүлдэг. Гадаадын маш олон иргэн аж ахуй нэгжүүдэд ашиглах үш эзэмших гэрээ захирамж жаргаад гэрчлэгээ өгсөн байж шүү дээ. Монголын иргэнтэй адилхан гэсэн үг үү? Тэгээ Монгол улсын иргэнтэй адилхан тэр хугацаагаар гадраа өгсөн байж шүү дээ. Монгол улсын газрыг. Тэгэхээр энэ бол зүгээр хууль зөрчсөн асуудал бол биш шүү дээ. Монгол Улсын үндсэн хууль нэгдүгээр зөрчигдөж байна. Үндсэн хууль Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын эсрэг Монгол Улсын нэг аймгийн газрыг одоо өөр улсын иргэд аж ахуй нэгж өгсөн биш тийм ч үндэсний аюулгүй байдлын асуудал ахгүй юу? Монгол Улсын газар нутаг нэгдмэл байна. Тэгэхээр энэ бол ноцтой асуудал. Тийм учраас энийг зүгээр яриад өнгөрөхгүй шаардлагатай хууль хяналтын байгуулах энэ сонсголоор ил болсон нотлох баримтанд одоо ил болчиход байна шүү дээ. Тийм учраас яралтай арга хэмжээ авах гэдэг үчиг бол өнөөдөр би авилгатай тэмцэх газар үргэлжсэн баг. Арга хэмжээ авахдаа магадгүй тэр гадаадын компаниудад шилжүүлсэн газрыг буцааж төр хурааж авах ч юм уу цуцлах юм асуудал байгаа. Шууд л хүчингүй болгоно шүү дээ.
үндсэн үйл зөрчигдсэн юм дээр одоо бодоод судлаад ах юу хавт энэ ч тийм ч дээ. Гэхдээ бас хэдд тус бас нэг юм гадаадад байгаа иргэнийхээ одоо эзэмшил өмчийг бол хам хуулиар хамгаалдаг нэг юм асуудал бас яригдж байгаа. Тэгэхээр нөгөө улсын тэр гадаадын гонод бас зарг үүсгэх магадлал байгаа байх тийм үү? Монгол улсын үндсэн үйлийг Монгол улсын бүх иргэн байгууллагад агж мөртнө. Үндсэн үйлэн дээр үүж байхгүй. Үндсэн үйлээс давсан зөвхөн засаг дарга гэж байхгүй. Үндсэн үйлээс давсан ган гадаадын хөрөнгө оруулагч гэж байхгүй.